За сайн мэцхэн үзэгтэй. За манай нэвтрүүлгийн зочин өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгчийн соёл шашны бодлого хариуцсан зөвлөх Монгол улсын соёлын авч төлцөн яруу найрагч цоодлын хулан байгаа ингээд давшхан төрсөн зүйлээ. За ингээд энэ өдрийн мэнийг дэвшүүлье. За. Би тэр өнгөрсөн жилийн 11 сарын үед тусан ярилцлага хийжсэн. Их зохиолч Насгад дөржийн ойн өдрөөр яруу найраг зохиолчдын тухай ярьж ирсэн бол одоо өнөөдөр бол та Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөх болоод бас баггүй хугацаа өнгөрөөлөө. Тэгээд өчигдөр бол Монголын соёл урлагийн ажилтны 2 дугаар зөвлөгөө гэж болсон. Энэ дээр Монгол улсын ерөнхийлөгч илгээлтийг та уншсан. Тэр энэ зөвлөгөөнийг та нэг товчхон эхлээд танилцуулах ямар зөвлөгөө болчих вэ? Анхныхны эзэн улсын шилэх юм бол. За энэ соёл урлагийн ажилтны улсын 2 дугаар чуулган гэж болсон. 2 дугаар чуулган гэж болсон. Тэгээд энэхүү чуулганы одоо гол юу н 1-р 10 жилийн өмнө болсон. За 2-р бид нар чинь нэг монголчууд хэлдэг шүү дээ. Хаана яаж болж байгаагаасаа бас нэг тэрэнд хурал зөвлөгөөндөө нэг ач холбогдол өгдөг. За энэ зөвлөгөөн маань бол төрийн ордонд болсон. Тэгээд энэ өөрөөр хэлбэл төрийн ордон Монгол улсын төрийн галголомтонд соёл урлагийн тухай ярьж байгаа маань их онцгой ач холбогдолтой болсон. Тэгээд үүнд манай Монгол улсын 5 дахь ерөнхийлөгч Халтмаагийн Батулга өөрийн илгээлт мэдлэгээд хүргэснийг би сонирдуулж уншсан юм аа. Чуулганы зөвлөгөө нь одоо би чуулган тийм. За анх 2007 онд болж ирсэн юм тийм үү? Тэгсэн. Анх дугаар зөвлөгөө. Анх дугаар зөвлөгөө болж ирсэн. За 2007 оныг одоо бид нар юу гэж боддгоо гэхээр 2007 он бол 10 жилийн өмнөх Монгол улс бол өнөөдрийн Монгол бол биш. 10 жилийн өмнөх Монгол улс бол магадгүй илүү тайван тийм үү, магадгүй илүү соёлтой, урлагтай, магадгүй илүү хүн төрөлхтний тэр соёлын түүхийг бичгэлж байгаа энэ их удаан хугацаанд үндэсний түүх соёлон их хадгалж исэн үе. Өнөөдөр бидний энэ даяарч байгаа ертөнцид илүү их тийм хурдцтай өөрчлөгдөж байгаа ертөнцид 10 жилийн дараа гэдэг бол энэ бол бас жаахан оройцсон ч гэж магадгүй ийм зөвлөгөө бол. Тэр бол зөвлөгөө бол ойрхон болж явах хэрэгтэй байна. Чуулган бол тийм ээ. Чуулган маань тийм. Энд одоо ер нь зүгээр урлаг соёлын салбарын хэрч одоо Монгол улсад ер нь хичнээн хэмжээний ойролцоо хүн байт юм бол би бас сайн мэдэхгүй л байна. За соёл урлагийн салбарын хүмүүсийн тоог бол их тийм нарийн нандин би бол гаргаж мэдэхгүй байна. Яагаад мэдэхгүй байна вэ гэхээр энэ ингэж байгаа юм. Энэ чуулганы мэнчилгээнд хэлсэн үгэндээ би одоо ерөнхийлөгчийнхөө мэнчилгээг сонирдуулахдаа үндэсний академик театрууд, аймагын одоо драмын одоо хөгжим театрууд, за сумдын соёлын төвүүд, уран зургийн үзэсгэлэн, галерейнууд, музейнууд, номын сангууд энд ажиллаж байгаа ажлагчдын тоогоор бид нар юг одоо Монголын одоо хүн амын соёл урлагийн ажилтныг ингээд төсөөлнө гэвэл одоо хэцүү. Мэдээж тодорхой одоо тоо байгаа. Тэнд соёл урлагийн яг зорьсон ажиллаж байгаа амьдралаа холбогдсон уран бүтээлчд мэрэгчлэнүүдийн тоог Монгол улс өнөөдөр хараахан гаргаж бас амжаагүй. Ягаад тэгэхээр Монголын хүн бүхэн дуулдаг, хүн бүхэн одоо уран сайханч гэж хэлдэг тийм ээ. Өөрөөр хэлбэл энэ соёл гэдэг чинь маш их тийм өргөн утгатгонд ардын уран зохиолч байна тийм ээ. За жишээлбэл одоо морин соёлыг аваад үз, шагааг жишээлбэл 93 наадмыг соёл гэдэг аваад. Тэгэхээр бид энэ хүрээнийхээ хүмүүсийг бид нар нэгдүгээр тоолохоосоо илүүтэй соёл гэдэг бол ерөөсөө нэгэн хэсэг салбар биш юм аа. Энэ салбар бол төрөөс цалинждаг, төрөөс одоо хөрөнгө татаасаа авдаг, төрөөс одоо бодлогоор соёл урлаг утга зохиолоо хөгжүүлж идэг гэсэн үг биш. Харин энэ бол нийгмийн амин сүнс юм. Нийгмийн харилцаа юм. Ерөөсөө бидний оршин байх мөн чанар, үндэстний оршин тогтнох язгуур эрх ашиг, үндсэн хууль тунхагласан тэр их том эрх ашигуд соёл юм шүү гэдгийг л одоо их гоё сонсогдож байна. Ягаад гэвэл Монголын соёл бол бас дэлхийн соёлын нэг хэсэг. Монголчууд түүхтэй ардтам соёлынхоо одоо өвөрмөц онцлогоор дэлхийн ертөнцид өөрөөхөө тунхаглаж байдгийг ардтам. Тэгээд энэ чуулган бол амжилттай болсон байх гэж бодож байна. Ерөнхийдөө тунхаглал. Таны хэлсэн үг гоё юу гэсэн те? Одоо ерөнхийлөгч илгээлтээр. За энэ ерөн зүгээр альва хурал чуулганд бол илгээлтүүд явдаг л да. За манай ерөнхийлөгчөөс өгсөн одоо бидний энэ ерөнхийлөгч гэдэг маань энэ ганцхан хувь хүний санаа биш ээ. Түүний бүрдүүлсэн баг институцийн ерөнхий голч санаа
альва илгээлт, мэдчилгээ, зарилэгт тусч идэг, тусгалаа болж идэг. За соёл шашны бодлогын зөвлөхийн хувьд бол ямархуу зүйлүүдийг тусгах нь зүйтэй вэ гэсэн дараах нэг хэд хэдэн үндслэл байгаа юм. Үүн дотроос хамгийн гол зүйл нь бид соёл урлагийг зөвхөн үйл ажиллагаа явуулдаг явцсан хүрээнд навж үзэхгүй. Харин энэ Монгол хүний одоо аж төрж байгаа, одоо ажиллаа хийж байгаа тийм үү? Гадаад улс орнуудтай харьцаж байгаа энэ бүхий л нийгмийн харилцааг бид нар соёлын түвшинд нь авч үзье, соёлын дархлааныхын түвшинд авч үзье. Тэгвэл өнөөдөр бид нар Монголын соёл яг ямар болчиход байгаа юм бэ? Өнөөдөр бид нар энэ гэмт хэрэг гарч байгаа, удаа дараалан гарч байгаа гэмт хэрэгүүд, энэ өнөөдөр гарч байгаа нийгмийн бусармаг явдлууд, төрийн ордонд болж байгаа энийг соёлгүй одоо төрийн түшээдийн харилцаа, энэ бүхэн чинь соёл биш юм уу? Өнөөдөр бидний Монгол хүндээ хандж байгаа, Монгол хүн өөрийн үнэлэмжгүй, үнэт зүйлгүй, үндэсний бахархалгүй болсон байгаа чинь үн зүйл биш юм уу? Энэ соёл биш юм уу? Тэгэхээр бид нар их өргөн ин утгаар нь одоо авч үзэж байгаадаа манай энэ бодлогын баримтчиг бол энэ илүү их тийм өргөн энд одоо энтэй гарсан болов уу гэж би найдаж байна. Хүмүүс бас энэ дээр одоо нэлээд юу гэдэг юм бэ? Эерэг гэдэг юм уу одоо бас их удаан хүлээсэн зүйлийг хүлээж авсан мэтэр одоо хандж байгаа нь манай ерөнхийлөгчийн тамгын газарт өгч байгаа бас нэгэн одоо сайн тал, бас нэгэн бидний одоо ажиллаа хийж гүйцэтгэж байгаа гэсэн нэг тийм үнэлгээ юм болов уу гэж би харж байна. Онцгой түүхтэй хоёр их гүрний дунд оршдог олон жилийн төвхтэй Монгол орны хувьд бол мөнгөний уралдаан бол нэг асуудал байх. Сайхан амьдрах, мөнгөний өсөмжил. Соёлоо авж үлдэх, хүнээ авж үлдэх, агуулга авж үлдэх бол тэрнээс дутуугүй гэдгийг бол тунхаглалаа тийм үү? Тий. За бид нар монголчууд ер нь зүгээр ямар ч түүхэндээ яадаг хизээш тэр одоо зэвсгээр бид нар агуу байгаагүй, баялагаар агуу байгаагүй, зөвхөн хүнээрээ агуу байсан. Хүний ухаанаар агуу байсан, хүний соёлоор зүгээр хамгийн над зах нь одоо 5 хошуу малтайгаа тэр нүүдэлчин соёл иргэншлийн бий болгосон хамгийн агуу одоо үнэс соёл тийм ээ. Тэр нь юу юм бэ гэхээр бид нар хизээч тэгж энэ соёл гэдэг бол хүнлэг энэрэнгүй байх зарчим. Бид нар 1990 онд хүнлэг энэрэнгүй байх үзлийг одоо энэ зарчмыг үндсэн хуульдаа тунхагласан боловч яг эсрэгээр нь явчлаа. Тэгвэл тэр соёл нь хаавах юм. Юун соёл яриад байгаа юм? Өнөөдрийн энэ гарч байгаа миний түрүүний дурдсан энэ юугаар статистикаар бид нар харах юм бол хамгийн одоо соёлгүй, хамгийн одоо хосрогдсон тэр Африкийн хүнээ иддэг тэр нийгмийн түвшинд соёл маань унчхаад байна. Тэгэхээр эндээсээ бид сэрээч. Өнөөдөр бид нар Монгол хүнд дэлхийн сонгодог урлагийн Аида дуурийг тавиад авах чухал уу? За магадгүй чухал байх. Бид нар 1940-60-аад оны үед одоо урлагийн одоо тесрэлт болсон олон улсын хэмжээний бид нар өнөөдөр ч гэсэн том наадмуудад ингээд төлөөлөд оролцож байна тийм үү? Гэтэл тэр хүний индексээр Монгол хүн өөрийнхөө багцаалах үндэсний соёлын индексээр Монгол хүний дундаж түвшин бол 0 болчихлоо. Яагаад тэгж байна? За бидний үе болохоор таны үе ч гэсэн бас тэгжсэн. Эмэгтэй хүнд одоо хаалга ингээд төрүүлээд онгойлгоод өгдөг. Ахмадуудын гарт байгаа одоо хүнд ачааг ингээд бариад өгдөг. Энэ соёл юм биш үү? Бид 1990 оноос хойш зөвхөн уул уурхаа яриад, зөвхөн одоо юу гэдэг ашиг яриад өнөөдөр бүгдээрээ ядуурсан байгаа үстэй. Ядуурсан хэрнээ бид дотгошоогоо ядуурсан. Гэтэл бүр 18 9-р зуунд Монголын судалж исэн агуу дэлхийн эрдэмтэд юу гэж хэлж исэн юм бэ гэхээр монголчууд газрын одоо гүнд байгаа тэр баялаг, газрын хэвтэр гүнд байгаа баялгаас илүүтэй дотоод сэтгэлийн гүндээ агуу их одоо өв соёлыг тээсэн эрдэнэс нуусан арт түмэн гэж одоо бахархан биччихээ л. Гэтэл өнөөдөр бид нар тэр эрдэнэсээ алдчихсан байна. Юунд алдчихсан? Сая зүгээр одоо хэмжиг асуудал бол Монгол улсын ерөнхийлөгч цаазаар ахвалын тухай нэг санал гаргалаа шүү дээ. Энэ хүчирхийлэл, хүмүүнлэг бус үйл одоо Монгол газар авж байгаа. Энэ бол тэр соёл, дотоод иргэнлэг, хүнлэг ёс Монгол нутагт алдагдсан шинжилж үстэй юм чинь. Ер нь одоо тийм ерөнхийлөгчийн хэлж байгаа тийм. Ер нь бол одоо ерөнхийлөгчийг маань юу гэж харж яана вэ гэхээр за энэ хүн одоо ингээд юу гэдгийг их хатуу байр суурьтай байна. Монгол бол хүн ам цөөтэй,
хэдийг нь цаазаар авах юм бэ? Хэрвээ гэр бүлийн хүрээнд үлддэж байгаа хүчирхийлэл бол энэ хүчирхийллийг одоо нууж дарагдана энэ төр гэх мэтэр одоо янз бүрийн одоо санал бодол бол уралдаж байна. Зүгээр ерөнхийлөгчийн тэр байр суурь бол тэр хүнийг байхгүй болгох гээд байгаа та биш юм аа. Юунда юм гэхээр нийгэм цочроо аваасаа төртөө гэдгээ мэдрээсээ төрийн хууль гэж байдаг юм шүү гэдгийг л мэдрүүлэх гээд байгаа нь гол юм хүнлэг байгаасаа тийм үү. За тэр үгүй яг тэр хууль гарснараа нэг хүнлэг байхгүй л тийм. Ер нь зүгээр агуулга нь бол тийм шүү дээ. Агуулга нь бол тийм. Гагцгүй ингэж байгаа юм. Бид нар одоо ингэж яана л да. Нэг тийм Монгод хүний эрхийг ингээд тунхаглчихсан. За бид нар одоо энэ юу яатсан дэлхийн 140 хэдэн орон энэ конвенцэд нэгдсэн цаазгүй ял дээр ингээд нэгдчихсэн чинь монголчууд бол одоо олон улсын нэр хүнд нь унамч гэдэг юм уу. Олон улсад бол нэр хүнд бол бид нар тэртээтргүй энэ авилгын индексээр, ажилгүйдлийн индексээр, ядуурлын индексээр, хүчирхийлж байгаа индексээр, ёс бус эрхийнхээ индексээр бид нар толгой зөгчлөө. Бидний хүн ам хэдүүлээ нэг хятадын юм уу Америкийн нэг мужийн дайтай зарим нь хүрдгүү штэ хүн амын хувьд. Гэтэл яагаад энэ ийм аимшигтай хэрэгүүд гараад байгаа юм бэ гэхээр Монголын төр шиг байсангүй сүүлийн одоо 30 шахам жилд тийм үү. Тэгэхээр бид нар энэ хуулийг бид нар ингээд тойроод ингээд яагаад яриад байгаа юм гэхээр ард түмэн хоорондоо маргалдаад байгаа юм гэхээр энэ дээр ингэж байгаа. Эхнийх нь болохоор хэрэг үйлдэлсэн хойно нь тэр одоо хүчирхийлэл үйлдэлсэн хойно нь тэр хүний эрхийг яриад байдаг. Гэтэл уртл нөхцөл болцсон хэрэг гарахаас өмнөх орчныг нөхцөлийг бид нар нийгмийн сэтгэл зүйн бүрдүүлэх тал дээр яаж чинь өршөөлийн хууль гэдэг бол амархан. Ягаад тэгэхээр ерөнхийлөгч маань байр суурь одоо илэрхийлсэн шүү дээ. Хууль зүйн яамд одоо явуулсан тэр санал дээрээ энэ цаазын ялыг сэргээе. Сэргээх гэдэг бол процедуртай. Энэ тийм амархан одоо цаазын ялыг сэргээчихгүй. Энийг бол амархан хүлээн зөвшөөрчихгүй. Уг нь бол дэлхийн одоо бусад улс орнуудад хүртэл бид нар судалж үзсэн хөрш зэрэгэлдээ хятад улс маань гэхэд чинь цаазын ялаараа хамгийн өндөрт орж байна. Арабын тэр ёс жудаг эрхэм соёлон эрхмэлдэг орнуудад цаазын ял өндөр гарч байна. Бидэрт ингэхгүй байж болно. Хүн ам цөөтөгөө бид нар яаж болно. Хамгийн гол нь Монгол хүний ухаантай нэрэ, Монгол хүний сэтгэлтэй нэрэ гэдэг л нэмийг сэргээх гэж ерөнхийлөгч маань илүү их хандаад байгаа маа гэдэг дээр би. Бид нар яриа бол ерөнхийдөө соёл урлаг гэхээр өөр агуулга гэхдээ хүн байх соёл гэж бас байна тийм үү? Хүн байх соёл. Тэрүүнийг одоо болохгүй бол хуулиар хэрэгжүүлдэг, хүчээр хэрэгжүүлдэг. Сая энэ шивлэн ч тийм. Тэгэхээр одоо буцаад нөгөө өргөн сэдвэрг оръё. Соёл урлаг. Жишээлх юм бол одоо та хэлж штэ урлаг соёл гэдэг бол хүн болгонд хамаатай зүйлээ. Зөвхөн нэг театрт байдаг гэдэг юм ш тийм ээ. Зөвхөн сонгодог театр биш. Нийт ард түмнэрээ ухаалаг, соёлтой, биений хүлээн зөвшөөрдөг. Энэ рүү явуулах төрийн бодлого их чухал юм да тийм ээ. Энэ одоо энэ чуулганы нэг зорилго мөн үү? Тий. За ер нь альва зүйл бол судалгаан дээр төшөглөх ёстой. Бид юун дээр алдваа. Соёлын бодлого болж гисэн бас судалгаан дээр явагдах ёстой. Ямар судалгаан дээр явагдах ёстой гэхээр бид энэ өргөн олон түмний хилцүүлгүүд, санал асуулгуудыг явуулах ёстой. Зүгээр өмнөх ерөнхийлөгчдийн одоо гаргаж ирсэн зарлиг, шийдвэр, журам тогтоолуудыг бид ингээд эргэж үзсэн. Яг миний салбарын хувьд. Тэгэхэд бол яг нь мэдээж морин хуурыг онцолсон байна. За юуг онцолсон байна? Морин хуур, хөөми тийм үү? Зүгээр нэг хэсэг элементүүд багхгүй юу? Эдэр чинь тийм үү? За ингээд хэсэг бусгаар бид нар ингээд аваад үзээд байхлаар яадаг юм бэ? Зүгээр л тухайн үеийн нэг тийм бизнесийг хөөргөдөл болгочдөг гэдэг юм уу да тий? Одоо нэг тухайн салбарыг тэр үйлдвэрлэж байгаа хэсэг хүмүүс нь нуус төвчөө гэхэд нэг компани баяжж илээ. Энэ бол муу шилдэж байгаа тийм. Нийтд нь ингээ бүхэлд нь авч үзэх. Монгол хүн бүрийн сэтгэл дотгошогоо орсон сэтгэл зүрхний тархины хөрөнгө оруулалт ерөөсөө соёлын салбарт явагдсангүй. Энэ сэтгэл зүрхний хөрөнгө оруулалт юундаа байгаа юм бэ гэхлээр ёс уламжлал, зан заншлын сэргэж өгөө. Монгол хүний одоо нүүдэлчин соёл иргэншлэр хэдэн одоо 100 мянган жилээр шалгарч ирсэн үндэсний бахархлын сэргэж өгөө. Энэ бид эд өлөгтэй яриад ингээд энэнийг ингээд хэдэн музей байгуулах ч юм уу. Тэр музейнүүд ч олигтой байхгүй л дээ угаасаа. Ийм яриад байдаг. Гэтэл жинхэнэ дээрээ хүн гэдэг тэр жинхэнэ соёлын өв төгч гэдэг чинь нойлолчлоо. Байхгүй болчихлоо. Бүх нийт хамаатай байх нь төрийн бодлого. Тийм үү? Бүх нийт хамаатай. Одоо шинэ та бүхэн мэдж байгаа спортын ертөнц байна. За манайх одоо юу гэдэг тулааны спорт, топ 5 спортоор бол дэлхийд бас өндөр байр суурьтай. Гэтэл жирийн хүмүүс сул дорой
биеийн төврийн талбайгүй, биеийн төврийн хичээл ордгоо тийм ээ. Нийтийн биеийн хичээлдгүү. Одоо ингээд нэг тийм бусад улс орнуудад бол яг хөө ингээд спортыг бол хэтэрхий ингээд хөгжүүлээл аль нэг нь одоо онцгойрол тийм үү. За параолимпич гэсэн бас нэг түүний нэг төрөл шүү дээ. Оюун санааны тахир дутуу байна гэдэг бол хөгжлийн бэрхшээлтэй байна гэдэг бол улс үндэстний мөглөө. Бид спортыг хөгжүүлнэ. За яг хөө энэ ардын үг бий л дээ. Биеийн хүчээр нэгийг ялна, бэлгийн хүчээр мянгаыг ялна. Бие баатар бол нэгэн үеийн баатар, бэлэг баатар бол мянган үеийн баатарч гэдэг юм уу. Өөрөөр хэлбэл энэ тарих зүрхэнд байгаа үнэт зүйлсийг бид нар тогтоон барьж ийснараа хамгийн үнэтэй зүйл нь л болж гарна гэдгийг би хэлэх гээд байна. За их баярлалаа. Энэ бол шүү дээ одоо та бүхэн ярьж байгаа агуулгууд бол нэг цөөхөн хэсгийг биш, бүх нийтийг дэмжих. Соёлжуулах тийм үү? Бүх нийтийн соёл, бүх нийтийн спорт, бүх нийтийн эрүүл мэнд. Тий, би уг нөгөө сайхны нэг ярилцлага шиг за би таныг ингэж асууна гэж бодсон юм аа би аваад ирлээ гэж. Өчигдөр тэр юу аваад ирлээ л дээ. Зөвлөгөөн дээр. Тэр зөвлөгөөн дээр ингээд уншсан. Шинжлэх ухааных юм шүү? Биш, энэ шинжлэх ухааных биш. За шинжлэх ухааных дээр бол би эргээд бас аваад ирсэн байгаа. Тэгээд энэ хамгийн гол нь шүү дээ. Бид нар ингэж байгаа юм. Соёлын ажилт нь нэг бүр Монгол улсынхаа соёлын өвтөөгч, соёлын дархлааг бүтээн бий болгож, соёл урлагийн нэгж байгууллага тус бүр ард иргэдийн үндэсний ухамсарыг сэргээн хөгжүүлж, улсынхаа язгуур эрх ашгийг сахин хамгаалагч байх ёстой гэж. Өөрөөр хэлбэл бид нар одоо ингээл за драмын театрыг бид нар харъя тийм үү? Бид нар өнөөдөр Ромео Жюльетта 1050-ад яах юм? Хайр дурлал бол хаалх Монгол янзаараа өрнөдөг. Бид нар Италийн дуур тавихаас илүүтэй бид хөдөө тэр учиртай гурвынхаа хэмжээнд бид нар өнөөдөр ирээ. Монгол хөрсөн дээрээ буцаад бууя. Шинэ цагийн учиртай гурвыг тавья. Одоо юу гэдгийг те. Бүх нийтийг хамруулъя, үзүүлэлт болгоё. Кинонууд бид нар яхаараа солонгосын сериалыг дуурайж нэг мүү зодоонуудын юм уу одоо юу гэдэг мас соёлын даяаршилд ингээд нэрвэгдсэн одоо энэ дэр биелдэ. Манай Монгол үндэсний язгуур соёл маань даяаршлын эртний мас соёлын төрөгдөлд нэрвэгдэж байна гэж. Энэ цахим ертөнцийн хүчирхийлэл энэ байгаа ертөнцөл Монгол хүнийг мөхөж одоо мохоож байгаа хамгийн аюултай орчин. Энэ бүгдээс бид нар төрийн бодлогоор салъя. Соёлын одоо судалгаан дээр өргөн олны хилцүүлгээр соёлын болоод соёл урлагийн эрх зүйн орчныг шинчилье. Бид нар өөрсдийнхөө байцгаая. Өөрөөр хэлбэл Монгол хүн ичдэг, бахархдаг, баярхдаг зүйлтэй болъё. Бас хайрладаг зүйл мэдээж. Тэгэхээр за соёл юм байна. За урлаг бол их урлаг одоо янз янз баг. Та шинжлэх ухааны асуудал ч одоо таны эрх хэмжээнд хамаагүй юу? Уг нь байхгүй те. Гэхдээ шинжлэх ухаан боловсрол гэдэг бол зүйл бол энийг хүнд гаднаас нь ингээд оноогоод ингээд вакцин тариагаар ч юм уу хийж болдог шиг тийм зүйл. Шинжлэх ухаан гэдэг бол энэ бол авиас юм. Ягаад тэгэхээр эрдэмтэд бол яг тэр дотроон одоо төрж тэр соёлын нэг элемент тийм үү. Ерөөс хуучин бол би их багадан тэгж боддог байлаа. Мэргэд гарахын орон гэж энэ Монгол улсыг хэлдэг байх гэж тийм. Уг нь бол 2 дугаар богдол усан дамбид өнмийн бурхан багшийн сургаалын гайхамшиг тайлбар толь бичгийг мэргэд гарахын орон гэж одоо бичсэн тэр толийг хэлдэг. Монгол улс бол мэргэд гарахын орон мөн үү мөн. Юугаараа бас бид нар өнөөдөр бахарах ёстой юм бэ? Тэр бидний язгуур одоо оюун ухаанд ингээд энэ мэргэд гарахын орны тэр хэмжээний иргэн байх чадвар бол Монгол хүн бүрт байдаг. Яг тэр бид нар агуу их тийм төрт улсыг байгуулсан. Төрт улсын тэр ген гэдэг юм уу кодлогдоод бидэрт байж байгаа тийм үү? Энийг бид нар ерөөсөө мэдрэхэ болчихлоо. Тий. Одоо мэдрэхин тэгээд юуны шинжлэх ухааны эрдэмтдийг цуглуулсан одоо нэг юу гэж хэлэх вэ? Одоо чуулган уус тий. Нээлтийн хилцүүлэг. Нээлтийн хилцүүлэг. За хилцүүлэг боллоо. Хилцүүлэг бол анх удаа бас өмнөх ерөнхийлөгч одоо ийм хийж байгааг үс нэг зүйлийг наран гэрэл доктор хэлсэн байлээ зүгээр. Өмнөх ерөнхийлөгч байтугай өмнөх одоо дөрвөн ерөнхийлөгч хийж байгаагүй. Хийжсэн юм шүү. Зарим сайдууч бас цуглуулдаг л эрдэмтдийг. Үгүй юм. За өчигдөр зүгээр та харсан байх олон эрдэмтэн ийм том бүрэлдэхүүнээр өргөн сэдвээр Монгол улсын 5 дахь ерөнхийлөгч маань хийж байна гэдэг дээр бол яасан. Мэдээж би үе үеийнхээ ерөнхийлөгч нарын хийжсэн одоо тэр ажлуудыг үгүйсэхгүй бүгдээрээ л Монгол улсын төлөө бүгдээрээ сэтгэл зүрхээ зарж исэн. Гагцхүү өнөөдөр илүү их тийм юутай болчлоо. Цэгцтэй болгож байна. Цэгцтэйгээс илүү их тийм өргөн одоо
юугаар харж байна. Одоо өргөн одоо талбарт нь олж харж байна. Энэ бол их чухал байх тийм үү? Эрдэмтдээ сонсчиж одоо оюун ухааныхаа огт ээжийг төрдөө бодлого болгоно гэсэн үг тийм ээ? Тий. Тэгэхээр бид нар өчигдөр одоо наран гэрэл академич маань хэлжсэн л да. Монголын одоо төрд бол Чингис хаан, Ховлын хааны үеэс ахуулаад ингээл цэстийн зөвлөл гэж байсан ч гэдэг юм уу те. Энд эдгээр цэстээ сонсдог байсан. Энэ бол одоо түүхэн баримт бичиг ном сударт нь бол үлджээ. Гэхдээ яагаад Монголын одоо орчин үеийн хаад болсон төрийн тэргүүнүүд юм уу, орчин үеийн төрийн бүх шатны институцийг эмхэлж яваа ноёдууд маань яагаад энэ эрдэмтдээ сонсохоо болцсон юм бэ? Эрдэмтдээ сонсохгүйгээсээ болоод ямар алдаанууд гарч байгаа юм бэ? Ямар алдаанууд гарч ийнэ вэ гэхээр бид нар хөгжлийн тодорхой юуг болсон байна. Төлөвлөгөө стратеги болсон байна. Судалгаа шинжилгээг болсон байна. Бид зөвхөн гадаадаас хэн ямар мөнгө өгөх нь дандаа тэр гадаадын түүний эрх ашигыг хамгаалсан улс төрийг бид нар хийжсэн байна. Тэгэхээр бид нар энэ гадаадын мөнгөнд шүтэх биш, дотоодынхон одоо эрдэмтдийн оюун ухааныг түшгэлсэн хөгжлийг голж одоо удирдлагаан болгож явбал Монголын одоо энэ think tank институц хэрвээ ажиллаад ирэх юм бол Монгол бол хөгжнөө. Бид нар ер нь бол дэлхийн нийтийн шинжлэх ухаанд одоо ингээ хандж байгаа соёл хүн төрлөختөн ямар хөө одоо хандлагаар хандж ийнэ гэхээр нэг хэдхэн зүйл байдаг. Тэр нь юу юм бэ гэхээр төрийн бодлогоо боловсруулахтай биш үү? Судалгаатай хандаж эрдэмтдээ түшгэлж байна. За бүх улс орнууд шинжлэх ухааны хөрсөн төвшин оюуны өмчөөн баталгаажуулж үйлдвэрлэлд нэвтрүүлсэн технологиороо олон улсын зах зээл давуу талыг олж авч байна. За жишээлбэл үйлдвэрлэлд нэвтрүүлсэн технологи энэ гэдэг нь юу юм гэхээр ингэж штэ одоо хар ямааны бэлдмэлч гэдэг юм уу те хар ямааны бэлдмэл шүүл одоо нэмэх одоо юу байдгийг те гэтэл энийг чинь зүгээр ерөн иргэн барьж авчиад байгаа байхгүй юу? Би одоо фэйсбુક дээр уншижсэн нэг Баццэг гэдэг нэг охин зүгээр сайхан тэмээний чөмөгнөөс бас хоньны сүүлнээс тэр коллагеныг гаргаж аваад баг гэрийн нөхцөлд өөрөө фэйсбүүкээр судалсан гэж байгаа тэр охин. Би энэ хүмүүс бол эрдэмтдээсээ илүүтэй ажиллаад байгаа байхгүй юу гэнэ. Гэтэл төрийнх нь бодлого байдгүй. Төрийн бодлого байхгүй учраас эрдэмтэд маань ганцаардлаа, өнчөрлөө, санхүүжил байдгүй, дэмжлэг байдгүй. Яг тэгэхээр эрдэмтдийг зүгээр нөгөө хэдэн онд үлээ би 1990 хэдэн оны үед жоохон өгөөд базрын ширэн дуугатай ярьцлага хийж байхдаа хийжсэн тэр үг нь миний санаанаас гардаггүй юм. Тухайн үед чинь 1990 хэдэн онд Оросын шинжлэх ухааны академич эрдэмтдийг нөгөө цалин мөнгөнд тавихгүй байсан чинь ягаад ширэн дуугаа академич биш Оросын шинжлэх ухааны академич цонхоор өвсөрч амиа хорлсон байхгүй юу? Тэгсэн яг энэ үед бид нар яг тэр ширэн дуугаатай би нэг уулзалт хийж байхад ярьсан. Тэгээ монголчууд одоо юу гэж одооны дарга нар юу гэж үзээд байгаа юм бэ гэхэлэр үгүй ээ бид яахгүй шүү дээ. Энэ шинжлэх ухаан бол өндгөлдөг дахиа биш ээ. Сайлын үнэ биш ээ. Даруу гарахгүй. Гэхдээ 10 20 жилийн дараа яа ийшээгээ мөнгө хөрөнгө оруулаач гэж ингэдсэн би сэтгүүлчийн үзгээр бичиж авч ирсэн. Яг өнөөдөр ширэн дуугаадаа би үнэхээр мөргөж байна. Ягаад тэгэхээр энэ академийн шинжлэх ухааны академийн одоо ерөнхийлөгчийн тэр байсан энэ том хүн ерөөсөө л улс орныхоо ирээдүйг харж исэн байна. Тэгээ өнөөдөр энэ шинжлэх ухааны хөрсөн төвшин оюуны өмчөө баталгаажуулж. За гэтэл өнөөдрийн энэ олон эрдэмтний бүтээл ширээн дотроо өвгөрөөд үхлээд дууслаа. Тэшнээ мянган патентууд байна. Өчигдөр хүртэл би зарим зүйл дээр би ерөнхийлөгчтэйгээ яахан санаа зөрж байна. Юу яасан гэхээр та нар шинэ юм гаргаад иргээд ах юм. Эхлээд үзээч. Судлаач. 1200 хэдэн патент ширээн дотор нь хэвтэж байна. Энэ дотор биш үү? Нэг ийм яриа болдог байхгүй. Австрали хоньны ноосыг Монгол хоньны ноостой холиод хамгийн одоо үнэтэй сайн одоо чанарын давуу хийнэ гэж ярьж байгаа. Гэвтэл энийг одоо төр засаг юм уу улс төрчид бас мэдэхгүй байна. Эрдэмтэд хэдэрхий даруухан байдаг юм аа. Юм гаргаж ирэхгүй байна. Тэгтэл энийг одоо чамаар хоньны ноос одоо тэр бүхэл төрлийн хоньны ноосоор 1980-ад оны одоо судалгаа явж байгаа. За магадгүй ингээл их өчнөн олон улс төрчдийн хардггүй зүйлийг ард иргэд нь хийчихсэн түүн дотроо эрдэмтэд нь хийцэн байхад та нар хэнч биш гээл зөвхөн өөртөөхөн эрх ашигыг оруулаад хууль дүрм хийгээл тунх гисэн тэр хуулиудын завсраар эрдэмтнийг эхний шатанд нэгэн худлаа оролцуулна. Оролцуулаад яадаг вэ гэхээр за чи энийг ингээд социализмын үеийн хэдэн эрдэмтний судалгаа, геологчдын судалгаагаар бид нар бол гадаадад баахан хамаг юма зараад ингээд дуусчлаа. Гэтэл бусад салбарын одоо
технологийн одоо шин одоо патентын зүйл дээр яадаг вэ гэхээр зүгээр л хямдхан лаборатори байхгүй юм чинь манайд үндэсний парк байхгүй юм чинь тэрийг гадаадын хүмүүст хямдхан одоо зарим эрдэмтэн бол зүгээр гадаадад үйлчлээд эхэлсэн. За энэ одоо том сэдв юм. Энийг одоо хоёул төр завсралъя. Би зүгээр танаас шашны талаар нэг хоёр хоо босоо. Шашны бодлогын зөвлөх. Яг ер нь шашны бодлогын зөвлөх гэж юм те. Тэгээ зөвлөх юм бол ерөнхийлөгчийн маш чухал бодлого баг. Тэгээ Монгол одоо өнөөдөр бол яг ямар шашинтай бай гэдэг асуудлыг судалгаа ер нь байхгүй байх гэж би бодож байна. Та ер нь судалж үзсэн үү? Хэдэн хувийн ямар шашинтай байна? Шашингүй хэд байна? Ер нь яг нөхцөл байдал ямар байна? За бидний шашны талаар авч байгаа юу бол мэдээж өмнөх одоо 4 ерөнхийлөгчийн хийсэн бүтээсэн дээр төшөглөн шүү дээ. Энд чинь бас яа энэ төрийн бас байгууллагууд шашин судалдаг институцууд өчнөө байна. Одоо эрдмийн хүрээлэнгүүд бас байна. Бидний стратегийн хүрээлэн байна, тийм үү? Тэгэхээр энэ бүх юмнуудыг ингээд нийлүүлээд дээр нь одоо нэмэлт ингээд шашны судалгааг бид нар хийж үзлээ. За зарим үр дүнгууд гарч байна. Тэгэхээр бид нар зүгээр сэмхий хаалгаар салхи сэвэздэг шиг бидний үндэсний аюулгүй байдал тусгаар тогтноллон бид нар хэтэрхий нөгөө ингэр сул хүүхэн шиг задгаа тавиад өчгсөн байдал харагдаж байгаа юм. Ерөөсөө өнгөрсөн одоо энэ өнгөрсөн Монгол энэ шашны нэрэн дор дэлхийн одоо Монгол улс бол дэлхийн шашнуудын одоо гаж урсгалын түүн дотроо хогёосоо болчиход байна. Аимшигтэй тийм. Тэгээ энэний цаад юм нь юу юм бэ гэхээр зүгээр манай ядуурлаар өрхтаад байгаа юм сэжимдээд. Боловсрогүйдлэр эзэмшээ соёлгүйгээр ингээд сэжимдэж аваад дархлаагүй хүмүүстээр яг тэгэхээр хүний өдөөс үг хэлэх чадваргүй хүмүүсийг чинь хүн худалдаж авахтаа амархан шүү дээ, тийм ээ. Тиймэрхүү зүйл харагдаж байна. Тэгээд мэдээж Монголын одоо язгуур шашин болсон бөөм мөргөлийн шашин, Мөнхтөрийн үзэл, тэнгэризмийн үзэл бөгөөд за монголчууд энэ буддийн шашныг бол зүгээр нэг тийм худлаа хоосон хуулбарлаж аваагүй тийм үү, бид нар түүхэндээ мэддэг. Энэ агуу хүн төрөлхтнийг гүйгүүлж байгаа энэ буддийн шашныг бид нар их өөр ондоогоор харах ёстой. Тэн дээр ямар одоо юу хийсэн бэ гэхээр богд зонхон маань монгол хүн байсан. Тийм үү? Дээд хөхнөрийн монгол хүн. Ээжийнх нь одоо үрж явсан арга савраас юу гарсан. Одоо тэр бүсгүй хүний амарчхын сэвийг арилгадаг домтой бодмодон ургасан гэл ийм домогтлож ирсэн боловч ерөөсөө энэ богд зонхов бол хүн төрлөختнийг энэрэнгүй байх, нинжин байхыг заасан цорын ганц шашны эцэг тэргүүн монгол хүн байжээ. Хоёрдугаарт өндөр гигэн богд занозор маань байна. Занозрыг юу гэж хэлдэг вэ гэхээр за богд занозор болохоор юу шүү дээ. Манжид одоо тусгаар тогтнолоо худалдсан ч гэдэг юм уу, тийм үү? Энэ үн шиг худлаа юм байхгүй. Хэрвээ түүх одоо бичлэгийн юмнуудыг бид нар ингээд хараад үзэх юм бол яагаад бид нар энэ түүхийн энүүхэн одоо өөлд халахын байлдсан 30 жилийн түүхээ бид нар судлаад эмхтэй цэгцтэй ойлголт өгч чадахгүй. Монголын шарын шашин одоо юу гэдгийг буддийн шашин энэ Монголын тусгаар тогтнолд буруутай юм шиг хандлагыг коммунизм, социализмын сурталцаар ирсэн тэр ойлголт өнөөдөр хэвээрээ байгаад л хамгийн аимшиг нь байгаа юм. За гурав дахь нь юу юм бэ гэхээр их чухал юу хэлээ. Тэр за анх дугаар богд Жавзан дам хотогт маань одоо цанд чойрын номыг одоо огторгууд ихшиглүүлээд хөдөөгийн тэр ерөн зүгээр та бид нар ингээ бодоод үзэхэд тийм штэ. Зан нозер хизээ төрсөн бэ гэхээр баг хаадын ботролыг эцэлж төрсөн тийм үү? Би уучлаарай. Би яриаг чинь тасалж чадахгүй уучлаарай. Яг энэ богд зонхов буддийн шашны яриа бол өөр ярээ. Өнөөдөр Монголын нийгэмд байгаа шашны урсгалууд ямар байдал бодит байдал энийг яаж зохицох вэ? Ямар бодлого байх вэ гэдэг л их чухал байж бодож байна. Тэрийг харин одоо би шүү дээ энийг ерөнхийлөгчд ойлгуулах гал үзсэн. Тийм байна тийм. Яг үнэ хэлэхэд. Би бол одоо гусыг гаргая гэж. Одоо Улаанбаатар хот л та мэдж байгаа шүү дээ. Бид нар хүүхэд байхад бол Улаанбаатар дээр нь баруул христийн шашны сүмнэгч байгаа шүү дээ тийм шүү дээ. Одоо хамгийн гоё газар, хамгийн том газрууд том сүмүүд барьсан байна. Хүмүүс тийшээ очдог болсон байна. Яг нэг өөрийн чийлдэг нөгөө ядуу тийм ээ. Үлсгэлэн босролгүй хүүхэд. За энийг тэгээд монтаж чинь лээ. Монтажлах шууд явж байгаа шүү дээ. Шууд явж байгаа. Үгүй шүү дээ. Шууд явж. За тэгээд. Үгүй ээ. За тэгээд яв. Үгүй ер нь зүгээр бид нар ингээл улс хаяа залгаа улс орнуудтайгаа бид нар ингээл хамтарч амьдрын ч гэдэг юм уу те сайн сайхнаар ингээл бодоол
бүх хүн төрлөختний эрх ашигыг ингээ бодож байгаа. Бидний сэтгэлд бол тэр шашин бүхнийг хүлээн зөвшөөрөх агуу сэжин бол эзэн Чингис маань суулгаад өгчихсэн юм байна. Угаасаа тийм байгаа юм. Гэхдээ яагаад хүлээн зөвшөөрч болохгүй байгаа юм бэ? Гадны шашнуудыг хүлээн зөвшөөрөх аргагүй болчиход байгаа юм бэ гэхээр Монгол үндэстний эв нэгдэл сарнаад байна. Нэг шашны доторх одоо хоёр улаан шарын урсгалыг хүртэл сэжимдэж төрийн эрхэнд санаарч ирсэн одоо бодлоготнууд хүртэл байсан түүхтэй. Тэгэхээр өнөөдөр бид нар яах ёстой юм бэ гэхээр гадаадын энэ олон шашин орж ирээд энэ ядуурлаар, энэ боловсрогүйдлэр, энэ төргүүдсэн, эзэнгүүцсэн юмар сэжимдэд хүүхдүүдийн маань, залуусын маань оюун ухааныг ингэж аваад амийн хорлолт ихсдэг. Сексийн одоо гаж урсгалууд ихслээ. Эн чинь одоо нууц биш болчиход байна шүү дээ. Энийг одоо бид нар ил гаргах цаг болсон байна. 30 жилд бид нар хангалттай дампуурлаа одоо зогсъё. Монгол хүнд шашны эв нэгдэл хэрэгтэй, үндэстний эв нэгдэл, оюун санааны эв нэгдэл, соёлын дархлааны эв нэгдэл энэ бүхэн л хэрэгтэй юм байна. Тэгэхээр одоо холон зөвлөхөө би нэг зүйлийг зүгээр хувийнхаа зүгээс тодруулъя. Одоо юу гэдэг миний үзэл бодол шүү дээ. Би бол бас одоо багасаа л ламын шашин тийм ээ, буддын шашныг багасаа манай гэр бүлийн хүмүүжил өссөн орчин тийм байсан. Тэгээ өнөөдөр энэ манай буддын шашин ялангуяа сүм хийдүүд юу хийж ийн гэдээ бодохоор миний хувьд сэтгэл хангалуун биш байдаг л та. Тий. Жишээлх юм бол ингээл ном уншуулахаа очрлоо байна. Хизээч буддийн сүм одоо ханд өгж байгаатаа сонсдоггүй тийм ээ. Сайн муухайгийн төлөө дуурдаггүй ч гэдэг юм уу. Ийм жаахан цаг байсаа хоцорсон юм шүү нийгмээс одоо та юу гэж бодож байна? Тий. Энэ за цаг үеэсээ хоцорсон гэхээсээ илүүтэй нөгөө эрдэмт хүн даруй их мөрөн дүлгөөн гэдэг нэг би бол ламнараа муу хэлэхгүй. Ягаад гэвэл энэ 1930 оноос ахуулаад хилмигдээл, хоригдоол хэдэн үеэрээ тэр генд нь те одоо 2 3 үед нь намайг даруй төлөв байх угаасаа язгуур үзлэн. Хоёрдугаарт тэр юм мэдхийн хэрээр тэр даруй байх өөрийгөө илэрхийлэхгүй, өөрийнхөө эрх ашигыг хэлэхгүй байх гэдэг чинь том ухаан юм шүү. Нөгөөтэйгүр бид нар яагаад ингэж энэ ламнараа ойлгохгүй байна вэ гэхээр бид нар өөрсдөө бас их харанхуй байгаад байна. Ном уншихгүй байна. Номоо уншихгүй байгаа нь юундаа гэхээр эргээд яг тэр таны хэлж байгаа яг тэр асуудалтай яана. Өнөөдрөөс бид нар их өөрчлөлтүүд гарнаа. Ямар өөрчлөлтүүд гарах юм бэ гэхлээр бид нар энэ бурхны номыг монгол хэлээр тайлбарлаж ярьдаг тийм институцийг бий болгоно. Тийм л. Өөр юм байхгүй. Өөр ягаад тэгэхээр энэ өндөр гэгээн занаа зөрөө штэ Жамбал Цанжид гэдэг номыг 3 настайдаа анх өөрийнхөө одоо урд төрлийн увцаараа хилээд гэрийн бүслүүр тойроод ингэж хөлд орсон гэдэг тийм домголдог. Тэгэхээр энэ Жамбал Цанжид гэдэг ном за хожимон одоо айлцсан жанлав цогцлмаа буюу ажилтны дээдийг хайрлагч тэр номыг энэ тэр хизээ хэлсэн бэ гэхлээр энэ монголчуудын эвийн тухайд ном л доо. Энэ номыг хэлэхдээ энэ өнөөдрийн цагт илүү яг буудаг утга яг энэ номонд л байдаг. За их чухал одоо их нандин сэдв юм байна. Тэгээд энэ бол би бодохдоо монголчуудаас ойлгох ёстой сэдв л гэж бодож байна. Нилээ гүнзгийрж ойлгох ёстой, харьцуулах ёстой. Учир утгагүй нэг тийш зүтгэл тууширж болохгүй юм байна. Тэгээд би бас нэг жижигхэн бичлэг үзүүлээ хоёлаа тэгээд яриагаа үргэлжлүүлье. За. Ирээдүйн амьдрах юм бадаг гэж хэлгээ хэлье. Эцэнэ. 10. Илт харших чимээнэр мөсөн төрлөг цангинхан ижи түүхийн мөрөн тунгалагшинхан урсан ирээд овсны араас гониглох амархан ирээдүйн чин тухай бодох шиг зовлон алгай хормын цоолбор шаргал үүс намрын тэнгэр барлан цогтын цагаан болгос дээр хаврын борооц харин цогтоод ирдэг үлийн үр ирээдүйн тухай бодол цоолдууд миний ингэрийг нулимс шиг хавж уннаа ирээдүгээс би Илиадыг ховд авсан гисэр жангарын туйланик нь их цацаг тогтнуулсан чин шударгуу хуйланик нь дэлхнэн шарх шиг хурдтай байхыг хүснэ би дэлүм болдогт завсан шиг хамттай байхыг хүснэ хавхын саруухал тэнгэрийн хаяатай сүлэлдэж харцгаан дэвэлжих саран энгэрийн зүүмэд ташиглан цэцгийн толгой тасдаггүй үртэй байхыг хүснэ би цэцгийн толгой авдаггүй.
За 2010 тэгээд тантай нодлон жилийн үеэд ярих гой задгай байлаа битэр тийм ээ. Задгай сэтгэлгээ, яруу найр, хүмүүний амьдрал өнөөдөр битэр чинь төрийн одоо хатуу бодлогын дор ярьлаа шүү дээ. Үнэхээр одоо тэг яг ихтэй бол энэ тэгж хаагдаад ингээд муутуу цааснаа бичиж жаазанд тэгвэл хүн шүү дээ. Таны одоо сүүлчийн дөрвөн бод гэж харъя одоо нөгөө цэцтийн долгоо тасдгаа төртэй байхыг хүсье гэж. Монгол төрийн одоо энэ хүмүүсийн сүүлчийн үйлдэлийг бас хүмүүс хөөмжилж байна. Яг нэг хэлгээд. Бие бинийгээ илчилж байна, доромжилж байна, хоёр талд гарч худлаа ярьж байна. Гэхдээ тэр хүмүүс чинь цэцт юм уу? Гэхдээ одоо хэн байх вэ тэгээд? Би мэдэхгүй. Би бол Монголын төрд гарсан хүн бүхэн цэцэн биш гэдгийг хэлнэ. За. Монголын төрд бол биш үү? Монголын ард түмний хамгийн оюунтай тархитай нь гарч чадаагүй байгаа шүү дээ. Миний асуулт энэ л байна. Миний асуулт энэ. Ерөөсөө энэ байсан. Тийм учраас өнөөдөр бид нар өнгө мөнгөний хорвоог байхгүй болгоод өнөөдөр бид нар Монголын одоо нэг хөгжлийн шин гараа нэг ирэх гээд байгаа юм шиг хүн бүхэн нэг тийм зөн ургаад миний дотор болоод тийм байдаг. Хүлээлт байна тий? Хүлээлт гоё хүлээлт байна. Тий, тэгээд бид нар нэг тийм энэний төлөө нэг гоё зорж тийм үү хоорондоо хэрэлдэлгүй улс төрчнөөс болоод ингээл фэйсбүүк харж байгаад нэгээ зүгээр л нэг юм ярьж яснаа л хоорондоо замталсаж барилцаж аваад сте хууц уйлж юм уу одоо тэгин шүү ингэн шүү гэл ингэхмээргүй байна. Эн чинь бид нар чинь цөөхөн монголчууд те тэгээд монголчууд хизээ одоо их хүчрхэг байсан гэхээр оюун ухаанаа дээдэлдэг байсан үед тэр цэцэд мэрэгдэн шүтдэг байсан үед тийм учраас зүгээр бид нар наад захын жижиг одоо гангарлуудыг жижигхэн одоо юу гэдгийг Монголын хамаг баялагийг аваа явцсан офшорч гэсэн Монголын иргэнүү мөн гэхдээ төрийн хуультай бай төрийн хуулийг эрдэмтэд нь одоо оролцож хийдэг бай төрийн одоо хамгийн дээд өндөрлөгт жинхэнэ Монголын төлөө сэтгэдэг хүн байя гэдэг энэ л гол юм шиг. Танаас их гоё үг сонслоо. Одоо гоё үг бол одоохондоо цэцэд Монголын төрийн талаар хараагүй байна. Тийм учраас эмгэл тий. Нүүрлж байна гэж бидний. Өнөөдөр бид нар 27 30 жил бид нар зөвхөн юу гэдгийг төшөмдүүдийг л тэжээсээр ирсэн байна. Төшөмдүүд гэдэг бол яг Монголын төлөө нэг юм хийдэггүй, хувийн эрх шигээ бүүцэлдэг. Цаашид жинхэнэ энэ хизээ одоо Монголын төр бий болох юм бэ гэхлээр өөрийгөө мартаж аль бие минь алдарваас алдартай, хуу төрмөн бүү алдартай гэдэг тэр одоо хаантай тийм байсан үед өнөөдөр Монгол тийм одоо ноёдтой төшмөлөөтэй байсан үед Монгол хөгжнөө л гэж би харж байгаа. За маш баярлалаа. Тэгээд нэвтрүүлгийн цаг өмнөсөндөө дуусч байна. Чөлөө сэтгэлгээ таавал хүүхдийн драмын одоо хүүхэлдэйн театрын захирлаар ажиллаж ирсэн өмнө хүүхэлдэд одоо бас гоё бүтээлөө зориулсан төрийн ордонд ажиллах дээр ямар байна нөхцөл байдал одоо ингээд бас их хэцүү газар шүү дээ тэр. Ер нь их муухай байна. Гэхдээ ер нь муухай муухай л. Юугаар муухай юм бэ гэхээр шүү дээ. Ер нь альва уран бүтээл хүн сэтгэлээсээ хийсэн юм бол хүнд хүрдэг нь мэдэгддэг тийм үү? Хүнд хүрдэг. Үр дүн тодорхой харагдаад ард түмэн алга ташдаг. Энд надад алга ташж байгаа хин ч алга. Алга ташихгүй юм аа. Үгүй тэрэндээ биш байгаа юм. Хамгийн гол нь бид нар элсэнд ингээд ус тусч байгаа юм шиг муухай байна. Ерөөс ойлгохгүй. Юу ч юм болохгүй байна тий. Бид нар ингээд хуучин бол уран бүтээлийг ч юм уу ингээд өөрийнхөө таалаар тааваар гоё ингээд цогтой хийгээд ингээд явж исэн тийм үү. Ингээд хүмүүс хүрээд исэн бол би бол одоо тэр төрийн ордонд орснороо өстэй магадгүй зүгээр өстэй хуучин нөгөө хулган юм бол ямар ч нөхөө солиогүй хулган байхгүй юу. Гэтэл яг л ийм хэвээрээ байгаад байгаа хэрнээ энэ хүмүүсийн энэ байгаа хандлага тийм үү. Төрдөө зарим нь хитрхи дарамжилтай хитрхи бэлтанг энэ хоёр хандлагын дунд ингээд заазардуулах ч айгүй хэцүү байт юм байна. Ингэхгүйгээр хүн энд бол эвдэрч болохгүй. Би бол яг нэг л хэд эвдэрнэ гэж бол. Гэхдээ таваас очих ёстой газар биш тийм. Очиж мэдрэл ирчих гоё шүү дээ. Үгүй мэдээж энэ үнд биш дээ. Хүн их тийм гоё сэтгэлийн юутай байх хэрэгтэй. Бэлтгэлтэй байх хэрэгтэй, сэтгэлийн хаттай байх хэрэгтэй гэдгийг бол би мэднэ. Яг тэгэхээр тэр дээдргүү намайг зөвхөн яруу найрагч тийм үү соёл урлаг хүмүүжүүлээгөө Монголын чин зүрхэд их орончид хүмүүжүүлсэн. Бид нар тийм юмар л өссөн тийм үү. Юу нь одоо хэцүү байгаа юм бэ гэхээр яг дэргэд ингээд ажиллаж байгаа хүмүүс ерөнхийлөгчийг мань төшж байгаа, ерөнхийлөгчийн гадуур байгаа тэр институт энэ зөв санааг Монголын төлөө нийлээд хамтраад зүтгэжих хүчээр гаргахгүй, мөнгө хөрөнгөөн гаргахгүй тийм үү.
энэ сэтгэлэн зориулахгүй байна гэдэг л хамгийн аимшиг. За ямар ингэ болохгүй байгаа юм байна да. Ер нь бол Монголын төрд. Үгүй ерөөсөө их олон болохгүй байна. Гэхдээ Монгол хүн яагаад яадаг вэхээр би тийм бэлэггүй ярмааргүй. Тийм бас тийш. Яагаад тэгэхээр сая одоо шинэхэн засгийн газар эмхлэгдэн байгууллагдлаа. Бид ерөөсөө л энэ намын энэ хатуу гишүүнчлээс их татгалзмаар байна гэдэг нь одоо төрийн ордны амьдрал дундаас бас их харагдаж байна шүү. Энэ бол одоо харилцан бие бинийгээ хүндлэх соёл гэж нэг бяцхан үгээр хэлээд яг. Ерөөсөө мөн чанар зарчим маань Монгол хүн бид нар яа одоо Монголын төлөө л бай. Нэг намын төлөө биш юм байна, өөрийн төлөө биш юм байна, тийм ээ? Тийм ээ. Энэ л байгаа. Нэгэн цэгэр нэг нь улаан гэдэг ухаантай хүмүүс ялгаа хийчих одоо утгагүй шүү жижиг орны үед. Нэг талаас намаас та нэг ухаантай хүмүүс гэдэг юм. Би бол харин хамгийн ухаангүйнүүд нь овтой залтаанууд нь улс төрд орсон гэж би хараад байгаа. Сөрөг болчих одоо тэгээд. Тий, овтой залтаанууд нь л орсон. Тэгээд ухаантай хүмүүс нь одоо хаана байна шилбэл. Энэ ард түмний дунд байна. Гэхдээ яагаад гарч ирэхгүй юм улс яагаад гарч вэ? Яагаад тэгэхээр тэр ухаантай улс бол альва өндөр түвшний хэмжүүрийг мөнгөөр хэмждэг юм аа. Мөнгө хураахтай биш байна. Оюуны байлгийг хураахтай гол нь байдаг байна. Сэтгэлийн байлгийг хураадаг байна. Тийм учраас ард түмэн маань одоо би нэг 2-3 жилийн өмнө бичижсэн шүү дээ. Нөгөө юу гэж төр чинь хоцрогдсон байна ерөнхийлөгчөө тий. Тэгэхээр Монголын улсын төр бол одоо иргэнээсээ хоцрогдсон байна. Монголын ард иргэд энэ одоо сошиал ертөнцид ингээд явж байгаа энэ ард иргэдийн шударга иргэдийн энийг санаачлага бол Монголын ирээдүйн гарц юм шүү л гэдгийг би хэлмээр байна. За их баярлалаа. Тэгээд урлаг соёлын том зөвлөгөөн жуулган болсон бол бас нэг цочоо өгсөн байх тийм ээ. Бид нар мөнгнөөс илүү үнцэнтэй бол бидний соёлд байна шүү гэдгийг. Тий. Бид нар зүгээр нэг тийм тодорхой салбарынхан чуулга хийсэн зөвлөгөө хийснээрээ нэг явчихгүй. Бүх нийтээрээ бид нар урлаг соёлдон өчнөө жил одоо яг юу гэдгийг эд баялаг материалыг үйлдвэрлэх юм дээр бид нар олон жил анхаарал тавилаа. Одоо дотоод оюуны баялгаа үйлдвэрлэж, олборлож, уурхай уургаад бэлэн бүтээгдэхүүн болгоод төрөөн босгоход төмнийн тэжээхэд анхаарья гэдэг дээр л энэ зөвлөгөөн одоо анхаарлаа хандуулсан бол хамгийн чухал байгаа. За их баярлалаа. Монголын одоо үеийн одоо соёл урлагийн ажилтнууд бол бид нар яамгүй улсууд соёлын яамтай байгаасаа гэл ингээл ярьдаг юм л да. Иж магадгүй зүг байж магадгүй. Та юу гэж боддог вэ? Тэгээ ер нь зүгээр Монголын яамдын хувьд болохоор яамдын бут зохион байгуулалтаар соёлын яам байхаасаа илүүтэй би түүхийн яам байгаасаа гэж боддог. Түүх тусгаар тогтнолын яам, арабад аз жаргалын яам гэж байгаа шиг Монгол улс бол хоёр их том хөршийн дунд, хоёр том гүрний дунд хохилдсон шуурга нь хоёр чонын дунд таарсан талын гөрөөс шиг энэ амьдралыг туулсаар ирсэн. Тэгэхээр бид тусгаар тогтнолоо яаж хадгалж ирсэн тэр школ, тэр дэг сургуулийг заадаг яам байх хэвээр. Энэгээр стратегийн бодлого хэрэгждэг байх хэвээр. Түүх магадгүй соёлын яамны нэг хэсэг ч байж болно. Энэ бол үгүй. Соёлын яам нь харин үнэхээр зэрэгцээ салбар яам байх хэвээр гэж. Түүх яамны харин соёлын яам. Тий. За их гоё сонин гаргалгаа байна. Магадгүй тийм байх. Тий, бид нар тэгжээж л одоо энэ нэг өөрсдийнхөө Монгол гэсэн зулаа унтраад өчтөрөө мэдэх ёстой. Тий, бүгд түүхээ мэдэх ёстой, бүгд түүхээ мэдэх ёстой, бүгд тараад явчихгүй, шашнаараа хагарахгүй байх ёстой. Бид юуны одоо юу гэдгийг био удмын сангийн хувьд бид нар хагарахгүй байх ёстой ч гэдэг юм уу те, соёлын хувьд хагарахгүй байх ёстой, улс төр эдийн засгийн хувьд хагарахгүй байх ёстойгоо мэдэх ёстой. Цорын ганц хэрэгтэй юм бол түүхийн яам гэж би харж байна. Тусгаар тогтнол бол мөнгө биш. Тусгаар тогтнол соёл. Түүх тусгаар тогтнолын яам ч гэдэг юм мэдхгүй. Энийг бол зүгээр миний санаанд л явж байгаа сүүлийн үед л бодоод байгаа зүйл шүү дээ. Түүнээс энийг тийм төгс төгөлдөр болцсон зүйл байна. За баярлалаа. Бид нар бас чамгүй хугацаанд ярьлаа. Ингээд танд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа үзэгчтэй. Манай хөтөлбөр өнөрлөө.